За, Талын Монгол брэнд, тансаглал Монгол амтны цуглуулга. Unboxing хийцгээе. Oh my God. Эхнийх бол бор цогтой цай. Баруун Монголоос гаралтай гэдэг юм байл шүү. Дараачих нь Талын Монголын алдарт бүтээгдэхүүн гоймонтой борцтой шөл. За, дараагийн бүтээгдэхүүн бол та-даа! Талын Монгол хушны самар. Жинхэнэ Монголд ургасан модны самар. Дараачих нь Талын Монгол ааруулан амттан гэнэ. Ааруул. Монгол цэвэр үнэн сүгээр хийсэн. Талын Монгол шар будаатай хийцтэй цай. Авч явхад хэрэглэхэд маш амар бүтээгдэхүүн байгаа. Талын Монгол чацарганы өдгөрүүлсэн шүүс. Энийг бол увсад ургуулсан цэвэр чацарганы шүүсээр хийсэн байгаа. Талын Монгол брэнд шар сүүний чихэр. Талын Монгол брэнд хатаасан жерки. Монгол үхрийн махаар хийсэн маш амттай снэк. За, тэгэхээр Талын Монгол брендийн маань гаргасан тансаглал гээд энэ багц бүтээгдэхүүн маань яагаад Монгол амтны цуглуулга гэж нэрлэсэн бэ гэхээр зөвхөн Монголд амсах боломжтой өвөрмөц, содон, амттай 9 төрлийн амтыг нэг ийм багцад багтааснаараа онцлог юм болов гэж би бол бодож байна. За, миний хувьд бол гадаад дотоодод амьдарч байгаа хүмүүстээ бэлгэнд гардуул маш боломжийн бэлэг санагдлаа. Мөн цагаан сараар мөн бэлэглэл маш боломжийн үндэсний үйлдвэрлэл гэдэг утгаараа мөн аялал зугаалга. За, тэгээд гадна дотны зочид төлөөлөгч нарт өгвөл маш таатай зөв бэлэг гэж Тийм. харлаа. Тэгээд нэрээ одоо Талын Монгол брендийг одоо бид бүхэн юугаар хамгийн их сайн мэдэх вэ гэхээр аялал зугаалганд авч явахад маш тохиромжтой ийм жижиг жижиг савлгаагаар ч юм уу те хэрэглэхэд маш хялбар өндөр технологиор бүтээгдсэн байдаг нь надад маш их таалагддаг. А гэхдээ бас одоо ийм савлгааг нь харахаар те ажил дээрээ өдрийн цайныхаа үед ч юм уу эсвэл өглөөний цайгаа орлуулах ч юм уу одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхэд бас их тохиромжтой юм байна. За, одоо хамгийн чухал юм эхэллээ. Яа. Чиний азыг үзнэ. Энэ дотор нэг юм үлдсэн байгаа. За. Тэгэхээр Surprise Талын Монгол гэж байна. За, энэ дотор ингээд ийм бүтээгдэхүүн болгон дотор нэг шиг сугалаа агуулсан байгаа. Тэр сугалаа нь ямар учиртай вэ гэхээр энэ сугалаанд ялах юм бол одоо Монгол орны үзэсгэлэнт 9 газраар аялах эрхийн бичиг байгаа. Хугацаа нь Хугацаа нь 3 сарын 18-наас өмнө одоо уг бүтээгдэхүүнээс худалдан авалт хийвэл одоо энэ сугалаанд оролцох боломжтой. Тэгээд нийт 26 азтанд тодруулах юм билээ шүү. Монгол орны 9 гайхамшигт аялал гээд. За, эндээ ийм байна. 9 цагаан хүсэл танд үргэлж биелэх болтугай. Та дараагийн удаа азтан. За, яхаа. За, за. Энэ уднаас би азаа үзнэ.